Тэгэхээр өнгөрсөн хоног буюу 17-ны оройн 20 цагаас эхэлж орсон цас за одоо 18-ны өдрийн 16 цаг болж байна. Одоо болтлоо үргэлжлэн орсоор байгаа. Тэгээ энэ орж байгаа зас бол Улаанбаатар хотын хувьд сүүлийн хэдэн жилд үзэгдээгүй хэмжээний их хэмжээний зас орж байгаа. Зөвхөн өөрчн орсон зас гэхэд бол зарим газартаа 20 см зузаан төрсэн ийм зас орж байгаа. За энэ нөхцөл байдал бол одоо байгалийн гэнтийн дагдшгүй хүчин зүйлийг бол бий болгож байна гэж үзэж байгаа. За Улаанбаатар хотын зүгээс бол өнгөрсөн хугацаанд давтан орсон одоо энэ олон засны бол өөрсдийнхөө бүх хүчнөөс болцгоо бол дайчлан ажилласан. Зас бол үндсэндээ бол нэг 2 өдрийн давтамжтайгаар бол орж байгаа. Эхний орсон засыг цэвэрлэж дөнгөж дууссан дараачих нь орох маягтай гэж байгаа. Шил би нэг л одоо харьцуулт хэлье гэж бодож байна. Өнгөрсөн 2016 онд бол нийт өвлийн туршид 13 удаа бол зас орсон байгаа, их бага хэмжээний зас орсон. Гэтэл 2015 16 оны өвөлд, гэтэл одоо энэ 16 17 оны өвөл эхлээд нэг сарын хугацаанд бол нийтдээ 13 удаагийн давтамжтай орчод байна. Тэр бол дөнгөж өвөл эхлээд нэг сар болоогүй байхад бол өнгөрсөн жилийнхээ одоо давтамжийг давтсан байх шээ тий. Тэгээ орж байгаа давтамжаасаа гадна орж байгаа хэмжээ бол маш их хэмжээний юм зас байгаа. Цаг уурч хэлж байгаагаар бол энэ одоо засны зас цаашаас өргөжлөө орох юм одоо магадлалтай байгаа учраас бид нь одоо төр захиргааны байгууллагууд, хувийн хвшил, иргэд бүгдээрээ одоо энэ засны одоо нөхцөл байдал хүндэрсэнтэй холбоотойгоор бэлэн байдал байх зайлшгүй шаардлагатай байна. За өнгөрсөн шөнийн 00 цагаас эхлээд бид хүн хотын хувьд бол өндөржүүлсэн байдлаар бол ажилласан. Шөнийн 00 цагаас эхэлж бол хотын хэмжээнд манай хот огчлолтын газар бол 116 гудамжинд нийт 149 хүн 41 машинтайгаар 116 гудамжинд ажилласан. За дүүргийн түүхүүд бол 109 гудамжинд 101 хүнтэй ажилласан байгаа. За Улаанбаатар авцаа мас ажилтны компани мөн 12 хүн 2 машинтай, дүүрүүд бол 24 машинтай ингэж бол шөнийн 00 цагаас өглөөний 06 цагаар ажилласан. Энэ хугацаанд бид нар 118 тонн бодисыг бол замдаг бол цацсан байгаа. Нийтдээ бол 140 тонн бол давсыг ингэж цацаж өглөөний 6 цаг болсон. За өглөөний 6 цагаас бол манай түүхээ ажилчдыг бол бид хүн шөнөдөн амраагаад бол өглөө 6 цаг түүхээ ажиллаж байгаарсан. Одоо манай зам талбай үүсвэр 251 хүн бол өглөөний 6 цагаас хойш бол зам талбай цэвэрлэгээнд ажиллаж байгаа боловч зас үргэлжлэн орж байгаа учраас бол түрүүчийн ажилласан зам нь буцаа засан дарагдах маягтай болоо ингэж үргэлжиж байгаамаа. Тэгээ энэтэй холбоотойгоор ирэх маргааш буюу 19-ний өдөр бол манай Улаанбаатар хот нийслэлийн төр захиргааны болон төрийн үйлчилгээний бүх байгууллага бол ажиллана. Энэ байгууллагууд маань бол нийтийн зас цэвэрлэгээнд бол ажиллахаар ингэж төлөвлөж байгаа. Ингээд энэ байгууллагуудыг бол манай загсчийн ажлын албанаас талбай хуваарлж өгөөд энэ бүх одоо талбай дээр бол энэ ажилчтай албаа агчлал ажиллаж бол цэвэрлэгээр ажилд оролцоно. Хоёрдугаарт манай засаг даргын дүүргүүдийн засаг даргын бас тодорхой шийдвэрүүд гараад дүүргийн харьяа бүх одоо төрийн байгууллагууд, төрийн үйлчилгээний байгууллагууд бол ингэж ажиллаж байгаа. Энэтэй холбогдуулаад би бас мөн Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллага, за засгийн газрын харьяа байгууллагуудыг бас манай энэ одоо уриалгад нэгжиж ажиллаач, иргэд бас идэвхтэй оролцооч гэж бүгдээрээ хамтдаа одоо энэ хүндрэлээс бол гарах учиртай гэж бид хүн үзэж байгаа. За энэнд ажиллахад бас тодорхой хэмжээний техник тоног төхөөрөмж хэрэгтэй. Бид хүн бол энэ одоо төрийн албан хаагчид, үйлчлэгийн албан хаагчдыг ажиллах шаардлагатай одоо хүйрз, шүүр, бусад одоо тоног төхөөрөмжөөр бол хангаж ажиллана. Нөгөө талаас бид нар бас дайчилгааны үед бэлэн байх ёстой зарим нэгэн техник хэслийг бол ашиглана. Тэгэхгүй бол бидний мөрөөсөн засаа бол одоо зөөх одоо оноотой дутагдж байгаа учраас аж ахуйн нэгж байгууллагуудад байдаг. Дайчилгааны үед бэлэн байх ёстой автомашин, ачааны автомашин, бас тоног төхөөрөмжийг бол ашиглаж ажиллана гэж үзэж байгаа. Цаг ураас авсан мэдээлэлээр бол зас өнөө шөндөө ороод маргааш үдээс өмнөдөө бол гайгүй болох гэсэн юм мэдээтэй байгаа. Тэгээ энэс ажиллаж одоо хагас сайн бүтэн сайн бол Улаанбаатар хотын зам талбайг бол заснаас чөлөөлөх зайлшгүй шаардлага гарч байгаа. Тийм учраас манай иргэдийг, аж ахуйн нэгж байгууллагуудыг бол засаг даргын хувьд уриалж энэ Улаанбаатар хотын гудамж талбайг зас мөснөөс цэвэрлэх ажилд одоо идэвхтэй оролцоосай гэж уриалж байна.